За энэ дээр бид нар өмнө нь бас яг төсвийн тодтгол хилцэхэд гарч исэн асуудал гараад байна. Тэгэхээр өнөөдөр бид нар төсвөө оруулаад ирчихсэн өргөн барьцсан, өргөн мэдүүлсэн төсвийн 1-р хилцүүлгийг хийж байна. Тэгэхээр 1-р хилцүүлгийн үр дүнд их хурлын их хурлаас чуулганы дэгийн тухай хуулийн дагуу энэ зүйл заасны дагуу асуулт асууж үг хэлсний дараа төсвийн төсөл нь төсвийн тухай хууль, төсвийн доктортой айдлын тухай хууль заасан шалгуур, дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдлийн тусгай шаардлага, улсын хөгжлийн жилийн төлгөөнд нийцсэн эсэх талар санал хураалт явуулна гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар өнөөдөр энэ санал хураалтыг хийх ёстой болчиход байна. А гэтэл яг өнөөдрийн байдлаар хүчин төгөлдөр үйлчлж байгаа дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдлийн тусгай шаардлага төсөв нийцээгүй байгаа. Дүн нь өөр байгаа. А мөн улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө маань сая л дөнгөж яригадаа дуусчихжээ шүү дээ. Тэгэхээр энэнд нийцсэн эсэх талаар бид нар өнөөдөр яаж санал өгөх юм бэ? Тэгэхээр энэ дээр гормийн санал төсөв хилцгийг хойшлуулах гормийн саналтай байна. Ямар ч байсан энэ улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөг эцсийн найруулгаар нь бид нар харж ээж энэндээ нийцчихэв үгүй юу гэдгээ бид нар шалгаж үзмээр байна. Дээрээс нь одоогийн байгаа энэ дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдэл нь одоогийн хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль тогтоомжийн дагуу нийцсэн байдлаар төсвөө ер нь бол бид нар харах ёстой шүү гэдгийг бас анхаарч үзмээр байна. Тодтгол дээр бид нар алдаа гаргасан шүү дээ. Ээлжид бусаар. За, тэгэхээр 1-рт өнгөрсөн 7 өнөخت буюу төсвийн хилцүүлгийн анхны танилцуулга дээр Монгол Ардын намын бүлэг таны сая хүндсэн асуудлыг хөндөж хөгжлийн төлөвлөгөө баталсны үндсэн дээр төсөө хилцэж эхлэе гэдэг санал гаргаад 5 хоногийн цавсралга авсан. Энэ хооронд хөгжлийн төлөвлөгөөг бид хилцээд батллаа сая. Тэгээд өнөөдөр цавсралгын хугацаа дуусаад хилцэгдэж эхэлж байгаа нэгт. Хоёр дахь асуудал нь энэ дэгийн тухай хуулийн 6-гийн 9-дэр нам эвслийн бүлгийн хуулийн 6-гийн 6-д заасан нэгдсэн хуралдаанаар хилцгээр тогтсон асуудлыг хойшлуулах, дараалал өөрчлөх, асуудал нэмэх гормийн санал гаргах бол улсын хурлын даргад нэгдсэн хуралдааны өмнөх өдрийн 17 цагаас өмнө үндслээ тодорхой бичиж ирүүлнэ гэж ингэж заасан байна. Тэгэхээр таны гаргасан гормийн саналыг хүлээж авах боломжгүй байна. За, ингээд өнөөдрийн хуралдааныг асуулт асууж хариулт өгч өнөөдөртөө хилцэд дуусгая гэсэн санал оруулж байна. Татгалзаж байгаа гишүүн байна уу? За, алгүй тэгвэл өнөөдрийн чуулганы хуралдаан асуудлыг хилцэд дуустал үргэлжлэнэ. За, тэмүүлэн гишүүн тодруулж асууя. За, тодруулах зүйлгээ давад үзэхээр ерөөсөө